Өнгөрсөн 5 өдөр Монгол улсад юу болсон бэ гэж та наа гайхаж байгаа. Өнгөрсөн 5 өдөр Монгол улсад хувьсгал болсон. Эрчлөөний хувьсгал болсон. Арчлалын төлөө хувьсгал болсон. Ард түмний төлөө хувьсгал болсон. Бид 90 онд талбай дээр өрсөн залж зэргийн дэглэм тогтохын одоо ирмэг дээр амнаасаа золиослон байж өнөөдөр арчил эрчлөөний хувьсгалыг хийж ирсэн. 92 оны хувьд одоо шинэ арчсан хувьсгал үндсэн хуулиар ялалт байгуулсан энэ хувьсгалын хувьд бол энэ бүх хугацаанд миний хувьд маш их сэтгэл дундуур байдаг байсан. Яагаад гэвэл арчлын өөрийнх нь суулт талыг энэ мафийн бүлэглэл ямагт ашиглаж ирсэн. Ард түмний эрх ашгийг хохироож ирсэн. Өмч хөрөнгөний булааж ирсэн. Эрх мэдлийг наймаалцж ирсэн. Гадаад одоо илүү хүчин зүйлд бол найр тавьж ирсэн. Зоригийг алж ирсэн. Үнэхээр хэцүү байсан. Тэгвэл бид дахиж гудамжинд хувьсгал болох байх гэж харж байсан. Тэгвэл 92 оны үндсэн хууль ажиллаж байгаа байна. Одоо гудамжинд монголчууд биенийхээ мөөг үзэхгүй, энэ төрийн ордонд, энэ их хурлын танхимд өнөөдөр хувьсгал хийгдэх ийм сайхан цаг үе ирсэн байна. Энэ бол Монголын ард түмэнд үнэхээр их ихтгэл найдвар төрүүлж байна. Та бүхэн харсан баг. Өнгөрсөн 5 өдөр бид нэр энэ олон жилд 10 гаруй удаа яриад, хэрэгжүүлээд, хийгээд сурчсан зүгээр л засгийн газрыг огцруулах нэг л асуудал хилцсэн. Энэ бол бид сурцсан зүйл, дасцсан зүйл. Тэгтэл 8-9 телевиз шууд дамжуулаад хичнээн 100 сувгаар Монголын ард түмэн халтар царайтыг үзсэн шиг тийм хэмжээнд үзэж өөрсдийнхөө хувь зайны сонголт, хувьсгалын сонголтыг өнөөдөр гэрчин боллоо. Ингээд хүн болгоо өнөөдөр зүрх сэтгэлтэй Монголд минь ирээдүйн маань байгаа маань гэдэг энэ том одоо ихтгэл үншиг олж авсан энэ бол том ялт байсан юм шүү. За тэр алан тушаалын тухай ярив. Засгийн газрыг огцруулах асуудал бол энэ бол эрх баригч намын энэ манангийн тогтолцоон дээр бүрдүүлсэн тэр үнэлгээ олонхын дотоод таграл бүлэглүүдийн хоорондын тэмцэл байсан. Үүнд бол арчсан нам ямар ч хамаа байхгүй. Арчсан намаас нэг ч хүн засгийн газрыг огцруулах асуудлыг санаачлаагүй. Арчсан намаас энэ засгийн газрыг огцруулах, гад үзэсгэлэнд цуглуулах шийдвэр гараагүй. Арчсан намын дүрэн болоод зөвхөн өөрийнхөө засгийн газрыг хамгаалах үүнд бол гишүүд эсрэг санд өгөх юм бол тодорхой арга хэмжээ авдаг ийм л дүрмтэй. Өөрөлд арчсан нам төрийг хөндөлдөг, хуулийг хөндөлдөг ийм нам. Тэгвэл өнөөдөр өглөө болж байгаа үйл явцыг бол би бол үнэхээр гутар шаарж байна. 90 онд миний оо байгуулж, элсэж энэ бүх хугацаанд энэ намынхаа төлөө бүх сонгуульд орж олон чудаа ялж байсан, ялгч байсан энэ нам маань өнөөдөр арчилсан биш, коммунист нам болжээ. Нэг хүний дарангуулын нам болж энэ намын маань өнөөдөр манангийн энэ Монгол улсыг эдэж томж байгаа энэ бүлэглэлийн нэг хэрэгсэл, халаасныхын нам болгосон энэ гуталмшгийг би өнөөдөр харлаа. Энэ бол яг адилхан хэрэгтэй ус. Ердөөл ард түмнийхээ төлөө их хурлын гишүүн өрмөчнийхээ төлөө сандаа өгсөн. Тэгтэл үүн дээр бол намын бүлэг гэдэг хэрэгслийн авч үлдэхийн тулд Бацаандын намын бүлгээс гаргаад намаа намын бүлгэд үлдээж дормжилж байна. Би энийг хүлэмжшөөхгүй. Би арчсан намын бүлгээс гарна. Гарах мэдгэлээ би одоо өгж байна. Ингээд арчсан нам эднэрийн одоо дуртай үед нь одоо өндөгт нь өндөж, далд тогтн далд ордог хэрэгсэл болсон ийм бүлгийг болоод би зөвшөөрөхгүй. Энийг бол өнөөдөр эхлээд тарааж байна. Харин энэний цаана би арчсан намын 90 оноос хойш явж байгаа гишүүний хувьд би намаа шинчлэх энэ ард түмний энэ хувьсгал дотор арчсан нам жинхэнэ үүргээ гүйцэтгэх тэр болцооны төлөө энэ их шинчлэлийн хөдөлгөөнд нэгдэж байна. Энэ их шинчлэлийн хөдөлгөөнд би гар бие оролцох болно. Ухамсарт амжилтлаа зориулах болно. А энэ бол Монголын ард түмний ирээдүй байх болно. Би мэдэж байна. Биднийг бол үнэхээр гутааж байгаа. Үнэхээр дормжж байгаа. Одоо та нар бүгдээр асуугаад та нар өөрснөө их ашиг сонирхол байна уу? Та нар энэ цаа тохилцоо байна уу? 8 байна уу гэж асууж байгаа. Хүн болгон сэтгүүлчдэр бол ийм асуулт тавиулж байгаа. Энэ бүгд чинь цаг хугацаа харуулна. Энэ бүгд бол өнөөдөр Монгол улсад юу ч нууж болохгүй гэж дүүгээс ахудад бүх зүйл харуулсан. Өнөөдөр бүх зүйл ил гарсан. Энэ бүгд ил болно. Бидний тийм их ашигын зөрчил байхгүй. Энийг бол би 100% баталгаатай хэлж чадна. Яагаад гэхээр хэрвээ Бацаандын бит хоёр Мурад гишүүн бид нар засгийн газрыг унгаах шийдвэр гаргасан бол харин бидэнд эрх хөшгийн зөвшөөрөл гарах байсан. Яагаад гэвэл биднэрт тийм ээ бүх аргаар хууль шүүхийн байгууллага, аюултай тэмцэх газар бүх талын дарамтуудыг үзүүлж байсан. Дээрээс нь бидэнд бол амлаж болох бүх юмыг амлаж байсан. А бидэнд тэ холбоотой хин нэгэн одоо бидний одоо ямар нэгэн ойр дотны танд хүн хаанч ажилддаг вэ? Ямар ч ажил эрхэлдэг вэ?
ямар ч бизнес эрхэлдэг бай бүх салбар дээр болоод бүр сүлжээ таблет зурж байгаа дарамтуудыг бол үзүүлсэн. Гэхдээ бид эх орныхоо төлөө, ард түмнийхөө төлөө, арчдын төлөө энийг үл тоон чухамдаа өстө бүх юм тас эсэргүүцсэн бид нар өнөөдөр Монголынхаа арчдын талд, ард түмний талд шийдвэр гаргасан. Энэ бол ухамсартай гаргасан шийдвэр. Энийг хэн ч яаж гутааж, доромжилж буруу талаас нь ард түмний тархи угааж чадахгүй. Энийг бол би шууд хэлчихье. Тийм учраас Батмөх Бацаандан гишүүнийг тэр ахын хаан ажилтгийн, эхнэр нь хаан ажилтгийн тэр бүх доромжтыг бол бид давж чаднаа. Амьдрал өөрө харуулна. Тэр бүгдийг асуу. Намаг одоо банктай холбогдуулаад бонд авсан үед төм юм асуу. Байхгүй, тийм юм байхгүй. Энэ бол нуу харахгүй. Энэ бүх ил болно. Энэ бүгдийг нэг өрчтөн би таавар ямар тайлгнаж ард түмэндээ ил тод шилэн нөхцөл байдал ажиллана. Ингээд бидний тэмцэл эхэллээ. Бид эцсийн өртөл явна шүү. Энэ дээр эргэлзээ байхгүй. Эцсийн өртөл явна. Ардчлан